Хүн өдөр бүр 30 минут тогтмол гүйж хэвшихэд хэзээ ч зүрх судасны өвчлөлөөр өвддөггүй юм байна. Хэзээ ч нэмэхгүй галбир хадгалах шалгарсан арга бол гүйх юм. Гүйх нь хүн төрөлхтөнд байгалиас заяасан чичиргээт гимнастик гэдгийг та мэдэх үү? Та хэрвээ өглөө бүр алхаж эсвэл гүйдэг бол элдэв төрлийн хоолны дэглэм огт шаардлагагүй. Эрчүүдэд байгалиас заяасан эрч хүч, сүр жавхайгаа насан туршдаа хадгалж байх цорын ганц арга зам бол гүйж биеийн хөлсөө гаргаж байх явдал юм. Мөнхийн залуу нас гоо үзэсгэлэнгийн түлхүүр гүйх гэдгийг эрхэмсэг бүсгүйчүүддээ шивнэ. Би ерөөсөө гүйлээ. Хаашаа? Эрүүл мэндийн төлөө. За, тэгвэл би ч гэсэн гүйлээ. Над шиг бас тань шиг цаг зав муутай хүнд өдөр бүр гараад гүйгээд байх боломж тэр бүр байдаггүй. Харин манай телевизийн төрөлжсөн сурталчилгааны спорт тренд багцад нэгэн шинэ бараа бүтээгдэхүүн ирж таны хэрэгцээнд очиж байгааг одоо танилцуулъя. Гүйх болон алхаж байх нь эрүүл мэндэд тустай гэдгийг хүн бүр мэддэг боловч орчин үеийн өндөр хэмнэлтэй амьдралын зав чөлөө багатай байдал орчны нөлөөллөөс шалтгаалан бид тэр бүр гараад гүйгээд байж чаддаггүй. Ийм учраас бид цаг зав багатай танд зориулан Хонконг улсад үйлдвэрлэгдсэн массажтай супер гүйлтийн замыг танилцуулж байна. Энэхүү гүйлтийн зам нь гэрт болон албан тасалгаанд хэрэглэхэд зориулан бүтээгдсэн учраас эрүүл мэндэдээ хайртай таны болон танай гэр бүлийн хамгийн сайн сонголтуудын нэг байх болно. Бүх өвчлөл, хөгшрөлт, хөдөлмөрийн дутагдлын гол шалтгаан нь бие организмын хүшинд байдал юм аа. Хүн хөгширч биш, хөшөж өгдөг гэдэг үг байдаг та. Иймээс бид та бүхэнд энэхүү гүйлтийн замыг санал болгож байна. Дэлхийн нийтээр эрүүл зөв амьдралын хэв маягийг баримтлан зохистой хооллолт, биеийн тамирын дасгал хөдөлгөөнийг тогтмол хийж хэвшихийг эрмэлзэн өөрөө өөртөө цаг зав гаргаж байна. Харин та? Та энэхүү гүйлтийн замыг худалдан авснаар гэртээ эсвэл албан тасалгаандаа байрлуулаад ажлын зав чөлөөгөөрөө гүйх боломжтой учраас заавал тусгай цаг гарган фитнес зал руу явж үнэт цагаасаа хорох шаардлагагүй юм аа. Хонконгд үйлдвэрлэгдсэн супер гүйлтийн зам нь хэрэглэхэд хялбар бөгөөд бүх насныхан өөртөө тохируулан гүйх боломжтой. Гадуур олон төрлийн гүйлтийн зам худалдаалагддаг учраас танд сонголт хийхэд хэцүү байгаа бол бид танд тус болохын тулд супер гүйлтийн замны зарим нэгэн давуу талуудыг онцлон танилцуулъя. Энэхүү гүйлтийн зам нь таныг гүйж байхад зүрхний цохилт, гүйсэн зам, шатаасан калори, гүйсэн хугацаа зэргийг дэлгэцэн дээр харуулах бөгөөд 1-ээс 12 км цаг хүртэлх хурдтай. Хэрэглээний товчлуурууд нь хэрэглэхэд хялбар, ойлгомжтой учраас бага насны хүүхэд, өндөр настнууд ч өөртөө тохируулан хэрэглэх боломжтой юм а. Мөн хамгаалалтын харшлага бариул болон хамгаалалтын бүс зэргээр тоноглогдсон учраас таны аюулгүй байдлыг бүрэн хангах болно. Урд электрон дэлгэцтэй хэсгээс гадна бариул дээрээ гарт ойрхон асаах, унтраах, хурд нэмж хасах товчлуурууд байрлуулж өгсөн учраас та гүйж байхдаа хурдаа тохируулж унтрааж асаахад хялбар байх болно. Энэхүү гүйлтийн замыг бүх насныхан ашиглах боломжтой. Учир нь чичиргээт массажны аппарат бүхий уг гүйлтийн зам нь хамгаалалтын бүс болон хашлага бүхий тулгуурт бариултай юм а. Өөрөөр хэлбэл өндөр насныхан болон өсвөр насны хүүхдүүд уг гүйлтийн замыг ашиглан гүйх болон алхаж байхдаа хөл алдах юм уу унах ямар ч эрсдэлгүй. Энэхүү гүйлтийн замыг хоёр хүн зэрэг ашиглах боломжтой. Та алхах эсвэл гүйж байх орно. Гэр бүлийн нөгөө гишүүн нь энэхүү чичиргээт массажны аппаратанд орж илүүдэлжин болон өөх тосоо хайлуулах бүрэн боломжтой. Та гүйж биеэ халаасныхаа дараа супер гүйлтийн замны чичиргээт массажийг хэрэглэх боломжтой. Чичиргээт массаж нь таны арьсны цаадах олон давхар өөхөн давхаргыг хайлуулан биеэс гадагшлуулдаг учир турахыг хүсэж байгаа хүмүүст илүү тустай. Мөн удаан суугаа ажил хийсэн эсвэл жолооны ард удаан сууж бие тань чилсэн бол чичиргээт массажийг ашиглан биеийн алжаал ядаргаагаа тайлах боломжтой юм а. Уг чичиргээт массажийг гуя, хэвлий, нуруу гэх мэт биеийнхаа аль их таргалалттай эсвэл чилж ядарсан хэсэгтээ тохируулан хэрэглэж болно. Бусад гүйлтийн замтай харьцуулахад энэхүү гүйлтийн зам нь маш олон өөрийн гэсэн онцлог давуу талуудтай юм а. Жишээлбэл, гүйхээс гадна дараах 13 төрлийн дасгалыг хийснээр өөрийн биеийг халаах эсвэл чийрэгжүүлэх бүрэн боломжтой. Хэвлийн хэсгийн таргалалтыг үгүй болгох хамгийн сайн дасгал бол гэдсний таталт байдаг. Та энэхүү гүйлтийн замыг худалдан авснаар гэдсний таталт хийж болохоос гадна суниах, гарын гурван толгойт булчингийн дасгал зэрэг 13 төрлийн дасгал хийх боломжтой. Үүнээс гадна хэрэглэж дууссаны дараа эвхэж хураахад хялбараас гадна зай бага эзлэх учир хүссэн газраа хадгалж байрлуулж болох юм. Ижил төрлийн гүйлтийн замтай харьцуулахад супер гүйлтийн зам нь илүү авсаархан хэрнээ олон үйлдэл болсныг та анзаарсан биз ээ. Биеэ чийрэгжүүлэн эрүүл мэндэд анхаарахын тулд одоо фитнест өдөр бүр явах шаардлагагүй боллоо. Ердөө супер гүйлтийн замыг авснаар та хүссэн үр дүндээ хүрэх гайхалтай боломж таны сонголтонд байна. Эрүүл урт наслалтын үндэс идэвхтэй хөдөлгөөн. Харин танд идэвхтэй хөдөлгөөн болон эрүүл амьдралыг энэхүү 13 үйлдэлт гүйлтийн зам бэлэглэх болно. Танд амжилт хүсье.